ирээд одоо нутгийнхаа уулын дор сууж байна. Тэгээ энэ их учиртай бол манай нутгийн бүхчүүдийн тахлагта дээр үед одоо Монгол улсын зан Данига Дамдин гэдэг хүн одоо манай энэ нутгийн бүх байгаа юм. Тэгээ энэ хүн наадамд явах болгонд л одоо энэ зарлан тайрхагийн толгой дээр гараад барилдаан дээр явдаг байсан. Одоо тэгээд манай дээдлийн ахмад бүх одоо төмөр очир ахмаар байна. Одоо Бэлэгт Арслан гэдэг хүн байна. Манай зүүн бүрэн төшөө чи одоо аймгийн зам Бат төвшин Бат тулга аймгийн начин Бат тулга аймгийн начин Бат цэнгэл аймгийн зам төвшин одоо үе залгамжсан одоо бүчүүдээ сумын заануудаас одоо Баян мөнх мөнх дэлгэр мөнхөө Бэлэгт сумын зам Тэлмэн одоо Жавхаа гэдэг одоо сайн залуу гарч ирж байгаа. Энийг бас би өндөр бас их өндөр цолонд хүрх байхаа гэж их гордж байгаа. Манай нутгийн усных нь бол одоо намайг та Бөөхар гэж нэрээр нь одоо Саранбаатар гэдэг нэр бол багт байхгүй. Бөөхар гэдэг нэр одоо манай ээж аав нь өвөө намайг үлгэтэй хад Бөөхар гэдэг юм хоч өгсөн. Тэнгэрэл одоо нутгийнхаа ард өндөртөө танигддээ штэ тэгээд би одоо манай аав одоо намайг 19 нас хүрж байхтал гэв гинтхэн л одоо за өнөөдөр минийх барилднаа 19 үрж гин. Тэгээ эцэгний бодсон бодол байдаг юм аа 19 нас үрж гэж жоохон зориг гэрийн оруулж мохоохгүй гэж бодсон. Бодолтой байсан юм шиг байна. Тэгээд анх одоо сумынхаа наадамд гарч зодог шуудаг өмсч гэв гинтхэн л одоо наадмын урд удирдлаар барилд болох юм болол. Тэгээд эндээ барилдаад одоо суманда анх дөрөв дүртэд анхныхаа бүхийнхаа гарааг ингээ эхэлчихлээ. Эрдэнэжив битэр үр нэг нутгий. Одоо Эрдэнэжив төрсэн газар гэж энэ доор байна. Тэрнээс жайхан баруун шавшаа гэж миний нутг л да. Битэр нас ч ачуу. 10 жилийн сургууль цуг байла. Ингээд одоо их мэддэг хүн бий л дээ. Биер бол одоо их том биш шүү дээ. Эрдэнэжив чинь агаахан. Хүн чанар бол маш их сайтай. Ер нь тэгээ юм хайрлахгүй шүү дээ. Наад зах нь надад нэг зодох шуудгаа өгөөл тэгэл ерөөс аваагүй одоо тэр надад байж л байгаа шүү дээ. Тийм сайхан хүн байхгүй тийм. За миний аавын ганц л одоо үг өгдөг одоо хүн муу хүн гэж байдгүй маа минийхөө одоо хүнийг одоо янз бүр үдсэн ядаж болохгүй энэ одоо энэ хүний чинь үр хөөхдтэй энэ хүн чинь алт юм шүү муу хүн байж та нарт байж болно үр хөөхдтэй бол алт шүү гэдэг үгийг бол одоо хүртэл санал явуудах та манай Саранбаатар бол хүн тусуулъя гэж боддог сум орно хөгжүүлэх гэж бодож явдаг юм байхгүй юу одоо шүдэрхэн надад ярьж байгаа шүү дээ одоо Сумарны хөгжүүлий. Одоо эн чинь би ч засаг дарга олон жил хийсэн. Тэг вахал юм амлж гарддаг. Тэгэл сүулдэ нөгөөтгөө хийж гонгуудаа нөгөө амлж байсан юм артаа. Тэгэл сонгуулийн хуцаа дуусхай гэж боддог байхгүй. Саранбаатар бол энэ суманд олс төрчүн штэ. Суманд ирэхдээ бол хоёр удаа гарсан. Одоо энэ жил аймгийн сонгогдож байгаа. Тэг би бол ер нь одоо нам харьяалгүй дэмжин л гэж бодож байгаа. Наар хийхэд ингээд яг ингээд хоолонд бүх юм гарчаа. За урдлт нэг эсчэн дээр наадмаа хийж байгаа хгүй наадмаа хийжэл тэгэл очлоо гээл ин гисэн чи гинт гин шуурал оо хаал очлоо хаал хийж нэг бүс ярилцгаа би ч бол ер нь бол сохин шүү эд үйдээ бол илжсэн баг хэрэг 8 литр хаал хийж ямар сэжтгий 8 литр хаал тэр хөдөө ч юм уу гэсэн баг Ур
Русагро гэд там Русагро компани дээр ирсэн байна. Одоо энд би энд одоо 16 оноос хавлаад Русагро компани менежер хийдэг. Одоо өөрөө ч хувьдаас тариад харж байгаа. Миний одоо хийдэг ажил маань энэ. Одоо Монгол улсын газар тариалангийн салбарт одоо бас услагатай газар тариаланг хөгжүүлэхийн тулд бас ингээд хүчин зүтгэж байгаа юм байна. Одоо юм одоо гортлоод энэ том системийг тавьж гэж штэ. Дандаа юм гортлоор хийдэг. Яг ингэж ерөнхийдөө төв зам байсан. Төв замыг хурдаараа оруулаад ингэж төв замыг яг ингэ талбаан захаар. Одоо эрсэмтсэн мал аж ахуй, газар тариалангийн бүс гэдгийг хоёр юмыг зааг гаргасан. Өнөөдөр тэрэн дээр болохоор одоо малчтайгаа чи бас янз бүрийн зөрчилдөх асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээ хоёр талдаа гарыг гэж ерөнхийдөө малчтайгаа энэ ойр хөршин бонгийн тохон бүхэн одоо тариал малчтайгаа тохиролцоод үрсэн. Тэгээ малчтайгаа зууд дорхон одоо хэцүү хүнд үед бид нэр хамтарч ажиллана гэсэн нэрээ хийсэн. Одоо би сомондоо хэд нодлоо уурчлан чидний хатуу өвөл болоход бол сомондоо хувьсаа одоо 10 тонн хэвэг авчирч малчтай тарааж а зарим жил нь одоо ойрхон байгаа бонгийн тохойд дэж гисэн хэдэн чуда хэвгч юм уу гурил будаа ингэж авчирч тусдам гэсэн ч үүдээ бид нар одоо өнөөдөр хамтраад бас их сайхан ажиллаж чинь одоо энэ дээр болохоор янз бүрийн маргаанууд их гарсан газрын маргаан ч юм одоо тэр нэг үн навцсан байсан нөгөөх нь кадастра хийгээгүй байсан те тэгэл ирэхээр яг энэ газрыг нийлүүлээд ирэхээр чинь бас асуудал их байсан тэр асуудал дууссаа тэр асуудал дуусаад одоо ирэхэд одоо л яг тариал ингэж албаа жигдрээд устгатаа ийм одоо Монгол улстай одоо нэг устгатай газар тариалан бас нэмэгдүүлэл ажиллаж байна. 2008 онд одоо анх иргэдтэй бүгдэнд нь ногооны газар ар зөрүүлтер газар олгосон бид нэр. Ногоо тариг татар газар олгоод бүгд нь ногоо тарина гэж бүгд аваад бид нэр одоо өнөөдөр тэр газар одоо хүмүүс маа ногоо тарих нь тарих нь тарихгүй тарихгүй тарсан ногоогоо эргүүлээд намар үнгүүтчдэг үнгүү болоод ирэхээр бид нар маа нэтсэн одоо улсын янз бүрийн бодлогон дутагдсан юм уу. Тэгээд намайг устгаатай газар тариалан гэхэд эрхлэнэ гэхэд одоо иргэд маань одоо миний ажилд садаа болохгүй гэхэд одоо бүгд газраа шилжүүлж өгөх нөгөөд өөрсдийнхөө хүсэлтээр над газраа шилжүүлж өгсөн. Одоо зарим хүмүүс буруу ойлголттой байгаа. Сарматар одоо хатар газар хаглаад одоо сумралтыг одоо юу яаж ийн гэж ярьдаг. Зарим хүмүүс боддог юм шиг байна. Миний хувьд бол засаг дарга биш. Одоо газрын даам бол биш. Би энэ ажлыг бол зөвхөн яг хөө иргэдээсээ иргэдийнхэн бидний хоорондын ойлголцоор газраа шилжүүлж өгч аваад тэгээд зарим ахмад тариаланчд маань заримдаа их урайлаг өгсөн. Цэвэн дөрж маш их тахад тэр бол өөртөө тариа тарьдаг хүн байсан болохоор одоо миний хийж байгаа ажлыг маш сайхан дэмжиж одоо тариад ингэж гоё юм хийж байгаа бол ах нь одоо энэ дэр нэг хоёр гаагаар одоо чамд ацаа тавьж ажлыг чинь зогсоохгүй гэдэг одоо их сайхан урам өгөөд одоо говьят агрономч нэмж ахмаа зүртэл цаагаан услагатай газар тариалан хийж байгаа чамд энэ төрч амжилт хүсье яханд уу энэ сангийн аж ахуй хат хийчихсэн ажил хийгдээгүй одоо 30,000 га устгаатай газар тариалан хийчихсэн энэ ажлыг одоо Саранбатраа чи хийж байгаа ханд баяр хүргэе гэж ямж ах маань альч одоо их сайхан олон газар тариалангийн олон хүмүүс тэр энэ ажлыг ойлгодог юм байна бүх юмдаа талаар дэмж тусалцаа үзүүлж ажилласан одоо бүтгийн тариалангчтай хамтартай болсон бас баярлж явдгаа одоо энэ төр хэлмээр байна тэгээ компани маань одоо ажилчдаа одоо сайхан ай тогтоо орчныгаа сайхан байр одоо бас өвтрмэй байгуулад өшөө цаашаага дахиад одоо бүтээн байгуулалт хийгдэд явна. Лонгийн тохор одоо 13 км газар 100,000 кВт-ийн өндөр хүчин чадтай тог татаад бонгийн тохоо тогтооулаад наашаага тэр бас их ажлын гараага хийгээл явж байна. Өнөөдөр өнөөдрийн үнцгэл юунаас харахад бол бас их сайхан босоо. Хийсэн 4 жил хийсэн ажил маань бол сайхан үр дүнтэй. Нутаг дээр газар дээр ийм тайхан тариа тариад алт ургуулад ингээ байж байгаа таая тариагаа харахаар бас их сайхан байна. Баруун 18-аар яваад тойрж явж байгаад ирээл дээр систем нутгаа үнэхээр манай цэлийн гшиг ийм баяны тансаг сайхан хөрстөө газар байдгүй байна гэдгийг л үгүй явж үзчихлээ мэддэг юм байна. Хөдлөмөр чадвал бид нэ одоо үнэхээр баян газарт амьдарч байгаа ус учраас юу л бол юу гэж хийж болж шүү дээ. Ногоогоо тарьж болж чинь тариагаа тарьж болж чинь хадлангаа авцгааж болж чинь Сэлэнгийн бол тэр нэг маш их сайхан нутаг шүү ээ үзэр юм байна. Эрдэнэжавын Саранбаатар 1978 онд Зүүн бүрэн суманд төрсөн 1986-аас 1996 онд Зүүн бүрэн сумын 10 жилийн ерөнхий боловсролын сургууль 1997 онд Шонгор дээд сургууль 2001-ээс 2003 онд Их Шир дээд сургуулийг төгссөн багш дасгалжуулагч мэргэжилтэй.
манай сургуулийн 10 жилийн зал хаяа нэг сакс тоглоож юм хаяа нэг хөсөө гаргаад ор ихэр дандаа хичээлтэй тэгээд нөгөө волейбол тоглоход энэ заалны хувьд бол нэг намхан таацтай юм асуудалтай байсан учраас 2008 онд би хурлын тэргүүлэгч шийдэж байхдаа одоо энэ заалыг анх хурал санаачлуулаад улсын төсвөр одоо энэ заал бий болсон. Одоо тэгээ манай сумын хүүхдүүд бол ер нь одоо спортоор бол их сайн одоо сакс одоо бүх мөхөр бол ер нь сайн явж байгаа. Тэгээ тэгэл бит хоёр ч бас яахтай тэгэл нөгөө хар багасаа ингээд тоглоод барилдаад тоглоод өссөн хүмүүс ч тэгээд нөгөө нэг арынхаа залгамж халаа. Одоо ингээд залгамж халаагаа бэлдэхгүй бол бид нар одоо ингээд одоо манай сум ч одоо ингээд биднээс залгах бүхгүй болно л гэсэн үг. Тэгээ тийм болохоор бид нар энэ сайхан заалтаа болсон болохоор ч одоо тэгээд хэдэн шавнараа ер нь аймгийн цолтой, улсын цолтой том бөхчүүд төрүүлэх зорилготой ажиллаж байгаа. Найдтай ямар ч байсан амжилт хүсье. Ажил төрөлд нь одоо өргөлж бүтэмжтэй байх болтугай нутаг орондоо бас нутаг орныхоо ард иргэдэг гэсэн сэтгэл зүрэхтэй ажиллаж тийм ээ. Тийм байгаасаа л гэж хүсэж байна даа. Би одоо Саранбаатар миний одоо хоёр удааж авсан ангийн шавьман байсан. Хүүхд байхдаа их томоотой сэргэлийн нөхдөө тусархаг тийм одоо нийгмийн идэх сайтай тийм хүүхд байсан. Манай шав бол одоо сумын иргэдийн хурлд бол хоёр удаа сонгогдсон. Одоо аймгийн иргэдийн хурлд одоо сонгогдсоор өөр нэг дэвшүүлж байгаад багш өвний хувьд их маш баяртай байна. Эрдэнэ Жавын Саранбаатар 2001-2003 онд тамирчин, 2005-2007 онд Баяндулаан уул компани менежер, 2008-2009 онд тамирчин, 2016-2020 онд Ургац агро компани менежер, сонгуульд ажил, 2008-2012 онд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч, 2016-2020 онд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч. За Сэлэнгэ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр бол одоо манайх Эрдэнэжийн Саранбаатар гэж одоо залуугаа бидүүд нэр дэвшүүлээ явж байгаа. За энэ ямар ч утгатай ингэ нэр дэвшүүлж байгаа нөхдөр Саранбаатар мөн давхар сэл аймгийн иргэдийн хурал сумын иргэдийн хурал даа ингэ нэр дэвшээ явж байгаа. Яагаад ингэ нэр дэвшүүлсэн бэ гэхээр өдөрт энэ Саранбаат нөгөө сумын иргэдийн хурал дээр яригдж байгаа бодлогын чанартай хөрөнгө оруулалтуудын чанартай юм гэдэг бол аймгийн тэр одоо иргэдийн хурал дээр тэр төлөөлөл болоод очиод ярихад бол нэгдүгээр маш төхөм алах болох юм учраас нэг гисний эргэх холбоо үүсэх учраас бидүүд сумын иргэдийн хурал, аймгийн иргэдийн хурал эргэх холбоотой байх учраас энэ дээр бол давхар нэр төвшүүлж байгаа. Тэгээд Саранбаатар маань хов хүнийхээ хувьд бол их мундаг хөө залуу гэж би ойлгож явдаг. Айгу хөдөлмөрч одоо ингээд нэг имиг ингээд за би энийг л хийе даа гэдэг гисэн бол энэ л үг их зүтгэж ажилладаг. Тэр одоо улс төрийн одоо үжил бодлоор нь иргэдэд одоо гадуурхадгүй ялгарулдгүй ийм ийм асуудлууд тийм одоо ёс зүйн асуудлуудыг бидүүд бол шудраг ёсны асуудлыг бол тогтоож чаднаа. Бид чадчихсэн ч одоо ч чаднаа. Тийм учраас одоо энийг гүйцэтгэхэд манай Саранбаатар гол оройл гүйцэтгэнэ гэдгийг л ойлгож байгаа. Эрдэнэ Жавын Саранбаатар 2017 онд аймгийн арслан зүүн бүрэн сумын хүнд дэргэн 2018 онд хөдөө аж ахуй Эргүүний ажилтан тол тэмдгээр тус тус шагнагджээ. Эрдэнэ Жавын Саранбаатар. Импала сортын төмөсийг анх одоо элит сорт орж ирэхэд нь одоо 20 тооныг орсон. Сумынхаа өөрийнхөө тойрогтой тарааж бас ард иргэдийнхээ амьдрал тосуурчсэн. Одоо тэгээд дараад нь 2008 онд энэ залуучуудаа цагийн зүв боловсон өнгөрөлхийн тулд нэг заал байх хэрэгтэй юм байна. Бид нэр заал маалд орж нэг сайн нэг хөөс гаргая. Тэгээ ихээр одоо заалны хамсалтай байсан. Тэр заалыг одоо хурал дээр анх санаачлаад энэ маань одоо улсын төсвөр энэ одоо сайхан заалтаа болсон байна. Тэгээ одоо намайг одоо намаас мань арссан намаас намайг одоо Саранбаатар бол аймагт нэр дэвшнэ. Одоо аймагт аймгийн иргэд бол суух хэвээр. Тэгээ одоо би аймгийн иргэдийн урд нэр дэвшиж байгаагийн хувьд одоо сум орн утгын маань төсөв нь одоо улсаас авч байгаа төсөв нь маш бага хэмжээтэй ирдэг учраас тэр нь одоо сум хөгжөхөд одоо яагаад сэтгэл зүйн өгөхгүй байна. Энийг ахиун тавиулханд бол би аймгийн иргэдийн хурлын нэр өгч байгаа гэж ойлгож байгаа. Арсын намын дарга Батчаргал гэдэг хүн одоо баруун хараагийн иргэдийн хурлын дарга хийдэг. Манай тэр ахаасаа одоо би их ойрхон байдаг Батчаргал ахтайгаа. Батчаргал ах маань их бизнес ухаантай их ажихуун ажилт их ажилласан хүн. Тэгээ өөрөө бизнес энэ ажихуун ажлыг хийж чаддаг хүн юм. Сум орнотгийг хөгжүүлж чаддаг юм байна. Бид нар аж ахуй аргаар сум орнотгийг авч явах хэрэгтэй юм байна.
Тэгээд бачаргад байхад одоо 4 жил одоо сум урмтгий яаж хөгжүүлж болдгийг бачаргад байхад одоо жишээгээс одоо баруу харааг хүмүүс одоо харж тэ одоо 2-3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд аймагаас бас бусад юм арч гисэн хөгж болдгийг гэдгийг өөрсдийн болцоогоор хөгж болдгийг гэдгийг бас харуулж чадсан хүн шүү. Тэр хүнийг одоо маш их үлгэр дүүрэл авч байгаа. Бид нар сэтгэл байвал болох юм байна. Энэ сум урмтгийг сэтгэлтэй хүн удирдах авч явах юм бол энэ болохгүй бүтэхгүй юм гэж ирнэ. Олонний хүч оломгууд аа гэж бүгдийн нэг одоо энийг тэрийгэ хийгээд бүгдийг нь уриалаад гэх юм бол хүмүүс ч энэ өөрсдийнхөө аятай тухтай амьдрах орчноо бүрдүүлж чаддгийм байна гэдгийг одоо баруун хараагаас харж ойлгож болсон. Ойлгосон. Зүүн бүрэн ч гэсэн ихэд одоо манайх чинь тогтсон өндөртөө ийм сайхан газар ч одоо бид нар бас хөгжиж болно. Одоо ингээд шинэ засмал зам тавигдаж ороод ирнэ. Бид нар доторх засмал замаа засуучих бол бас болцоотой юм байна. Маш одоо их ирээдүй харагдаж байгаа. Намрын сэрүүн халаар нор охолж асан хайрхан бодлыг